Оо. Хаа сайгүй дэлхийг шуугиулаад байгаа Japanese cheesecake-ийг идэж үзэцгээе. Hello, good morning. Japanese cheesecake-ийн part 2. Өнөөдөр амталгааны цаг. Let's go. Oh my God. Галзуу. Хийж үзэх хэрэгтэй шүү та нар. Зөөлхөн Oreo-той тараг идэж байгаа гэж ойлгох хэрэгтэй. Энэ нь би 10-аас 8 оноо өглөө. Ёстой үгүй. 10-аас 4. Энэ бүр аймар гашуун амтагдаж байна төхөө. Яг гоо зарим нэгэндээ энэ лоттой таалагдаж магадгүй л таалагдаж магадгүй л дээ. Гэхдээ надад бол таалагдсангүй. Тэгээд ихэд бол болохдохоор юм байна шүү. Тааруулж идээрэй. За тэгээд энэ туршиж үзэхэд үнэхээр зугаатай байлаа. Та ч хийгээд үзээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye bye. Яа, бологдчихлаа бүр. Тааруулж идээрэй.